За, Уянбаатар гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол оюуд толгоогийн 34%-ийг 51 болгох, эсвэл 34%-ийгаа ариалтыгаар солих байх гэж янз бүрийн юм асуудлууд ярих. Нэгдүгээрт улсын хурал дээр энэ асуудал шийдэгдэх учраас боломжгүй. Хоёрдугаарт хөрөнгө оруулалтын гэрээндээ 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх асуудлыг би түрүү хэлсэн. Ярилцах асуудал бол бидний хилцээрийн ширээнээс гадна байсан асуудал байгаа учраас энэ тал дээр бол ямар нэг байр суурь баримтлаагүй, ямар нэг энэ төрлийн асуудлыг бол хөндөгдөөгүй. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудлын хувьд бол татварын асуудал дээр бол ер нь бол 50-аад янзын асуудлыг бол ширээн дээр бол гаргаж тавьсан. 20 хэдэн одоо асуудлыг 50-аад асуудлаас 20 хэдэн нь бол Монгол улсын хууль тогтоомжийг зөрчих учраас бид нар хүлээж авах боломжгүй гэдгээ бол бас илэрхийлсэн. За, 20 хэдэн асуудлын хувьд болохоор зэрэг нэгдсэн нэг мөр ойлголцох энэ бүх асуудлуудыг хаанаа дахиж асуудал гарахгүй энэ чиглэлийн асуудлуудыг бол хийж ярилцсан. За, 2-3 асуудал дээр нь зөвхөн оюуд толгойд үйлчлэх биш, Монголын нийт компаниудад үйлчлэх чиглэлээр энэ татварын тодорхой хуйлууд дээр бол найруулгын чанартай өөрчлөлтүүд бол хийх шаардлагатай байна гэдэг дээр бол хоёр тал бол ойлголцоод ингээд татварын бүх маргааныхаа асуудлыг бол нэг тийш нь гаргаж шийдсэн байгаа байл.